За сайн байцгаана уу? Сар шинийн мэнд хүргэе. За сар шинэ болоод дууслаа. Энэ хооронд бол дэлхийд бол нэлээд бас анхаарал татах зүйл болсон. За энэ юу вэ гэхээр Трамп Зеленский хоёрын уулзалт бол нэлээд ширүүн болж дуусаад сүүлдээ Зеленский хөөгдсөн маягаар бол дуусгар боллоо. Тэгэхээр Трамп бол сүүлийн өдрүүдэд дэд хэмжээний уулзалтуудыг бол улсуудын өөрсдөө Вашингтон авчирж бол уулзалтуудыг хийгээд байгаа. Тэрний ээлжид нэг уулзалт байсан. За энэ өмнөх уулзалт нь мэдээж Английн ерөнхий сайдтай хийсэн уулзалт байсан. За ерөнхий сайдын уулзалт бол ер нь бол гайгүй болоод өнгөрсөн. За стеймер гэдэг тийм. Гэтэл Зеленскийгийн уулзалт бол маргаантай. За гэхдээ энэ дээр нэг юм харахад Зеленскийгийн биений хилэмж, стеймерийн гаргаж байгаа биений хилэмж хоёр өөр байсан. За одоо энэ Зеленскийгийн уулзалт байж тийм. Ер нь бол анх бол Зеленский дэд ерөнхийлөгчтэй муудаж эхэлсэн. Ерөнхийлөгчтэй муудснаас дараагаар бол Трамп оролцож бол загнасан ийм зүйл бол болж ирсэн. За сүүл хэсэгтээ бол гарын биений хилэмж бол урдаа гараа ингэж авах маягаар суусан, үл гүнтгсэн байдлыг бол гаргасан. За энэ дээр бол ер нь жоохон дипломат харилцаа алдагдсан. Ер нь хувийн үзмж бол гаргаж ирсэн гэж бол Зеленскийг бол харахаар тийм. Ванс дээр одоо энэ юуныг аваад үзье л дээ. Стимер дээр аваад үзэхэд энэ хүн бол өмнө Трампыг бол шөмжөж ийсэн, муулж ийсэн, ерөнхийлөгч болохоос өмнө бол за тэгээд ерөнхийлөгч босны эмчний дараа ч бол шөмжилсэн нөхөр яг уулзалтан дээр бол тийм үзэгдэл гаргаагүй. Тэгэхээр энэ бол дипломат харилцаа. Тэр хүн ямар байх вэ? Усаад үлээлж байгаа гэдэг дээр найрсаг харилцааг л үзүүлнэ. Тэр харилцааг ч үзүүлсэн Трамп ч гэсэн стимер бол намайг муулсан, илдвэр хэлжсэн гэдэг мэдчихсэн ч гэсэн харилцаа сайхан л явж байна. Тэгвэл Зеленскийгийн хувьд бол эсэргээр зүгээр л эгогоо гаргацсан. Бүхэл бүтэн Украины одоо юу гэдэг гадаад иргэн сайдын ажилласан ажлыг бол тэр чигээрээ үүсгэсэн юм харилцаа. За уулзалтанд ирж байхдаа энэ ирсэн хувцсыг хүртэл хараад аа. За энийг нь бол мэдээж бол яасан. Трамп бол бяцхан жок хийгээд авсан. Тэгээ Трампын гол уур хүрсэн зүйл юу вэ гэсэн. Стимерийн хэлээд байгаа зүйл бол та нар бол хизээч манад бол талархаж үзээгүй. Бид нар одоо олон жил та нарт одоо ингээд дэмжлэг те тусламж үзүүлсэн ч баярлалаа Америк гэж хэлээгүй. Та нар баг бол дэлхийн 3 дугаар дайныг ер нь бол өдөг шахсан улсууд бол гэж хэлсэн. За Зеленскийгийн хэлсэн Трампын дургуун хүрсэн зүйл юу вэ гэхээр дайнд хүн бүртэл бэрхшээлгүй. Гэхдээ та нарт тэнгис би ирээдүйд мэдрэх болно гэдэг үг. За энэ үгэн дээр болохоор Трампыг бол бидэнд яг юуг мэдэрнэ гэж хэлээд байгаа юм бэ? Энэ дайн баг одоо та нарыг хаалгыг догшно гэж хэлээд байгаа юм уу гэдэг утгыг илэрхийлсэн гэж бол үзсэн. Би бол та нарт эв найрал хийх гэж байгаа болохоос ш бид нар энэ дайн хийх гэж байгаагүй гэдэг санааг бол сүүлдээ бол Трамп гаргаж уурлаад сүүлийн 10 минутын босны дараа хөөгдөж гаргаснараа энэ хоёрын хийгдэн гэж хэлсэн ашиг малтамлыг ашиглах гэрээ гэдэг зүйл талаар болсон. Уул нь бол энэ уулзалтаар бол энэ уулзалт босны дараагаар энэ гэрээг хийгч бол ер нь бол дайн зогсох бол боломжтой юм байна гэдэг зүйлийг одоо ингэж бол байхгүй болгосон уулзалт бол болсон. За бид анхудаал нэг юм тий Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчтэй өөр улсын тэргүү ирээд ингээд хурцаар хэрүүлээгээ гарч ирсэн юм зүйл бол харж байгаагүй. За үүний үр дүнд юу болсон юм бэ? За хэдүүлээ чарт харъя л доо сонирхоод. За алтны хан шиг харъя. За алтан дээр хараа. Алт бол унж эхэлж ирсэн юм ийм сайхан уналтыг бол гаргаж ирсэн. За ер нь бол хэлцээр болох юм бол яхаа сайхан одоо ингээд бол алт уннаа гэжсэн боловч 5 дахь өдрийн энэ хийсэн уулзалтаас улбаалаад одоо энэ алтны хан шиг те 28 хас үцэнд юм гап орж ирж өсөлт хийсэн. Тэг үргэлжлүүлж өссөн. За үүний дараагаар юу болсон бэ гэхээр нөхөр Зеленский Европын холбоор очсон. Тэгээ ер нь энэ Зеленский гэдэг хүн яагаад ийм бардан байгаад байгаа юм бэ? Иймэрхүү үзэл гаргаад байгаа. Ер нь 22 онд Украин руу Оросын холбооны улстай хийсэн бас нэг шалтгаан нь Зеленский хит их одоо юу гэдэг бардагнал үүсгэж Оросыг бол ер нь бол нэг тийм те үл ошоосон байдал НАТО-оор хэлсэн НАТО биднийг хамгаална гэдэг зүйлийг ярьснаас болж бол Орос бол Украин руу анх бол орж ирсэн юм дүү. Үр дүнд нь яасан 3 мужаа алдсан байж те тэгээд өөрсдийнхээ аюулгүй байдал бол алдагдсан ийм байдалд очсон. Тэгээд энэний дараагаар бол энэ
Лондонд очсон. Мэдээж үүнийг бол стимер бол хүлээж авч уулзаж бол за Европын холбоо хэд хэдэн тэргүүнүүд бол чи бол зөв шүү, сайн шүү, бид нар бол та нарын талд байгаа шүү гэдэг зүйлийг бол ярьж бол дэмжлэг бол үзүүлсэн байж байгаа. За үүнтэй холбоотойгоор бол нэгд өдөр Америкийн нэгдсэн улс бол бүх цэргийн хангамж тусламжаа бол зогсоосон. Тэгээ хэрвээ энэ зогсоосон бай түр хугацаагаар гэж байгаа. Бүр бол биш. Тэгэхээр энэ дээр бол Америкийн нэгдсэн улс ямар нэгэн байдлаар ахад хилцээр хийж болно гэдэг зүйлийг бол өгж байна. За ингээд энэ юу гэдэг нь цэргийн тусам зогсох юм бол Украин улс нэг 2-3 сар maybe дисэх болов гэдэг хандлага бол ажиглагдаж байна. За ийм зүйл бол дууслаа. За тэгвэл өнөөдрийн байдлаар за энэ Европод Брюсселийн дээд хэмжээний уулзалт болох чинь. За үүнд бол 27-оос уулзсан. 27 улсын ерөнхийлөгч, ерөнхий сайдууд бол уулзсан. За дээрэс нь Украины ерөнхийлөгч оролцох юм явж байна. За энэ дээр яг юу ярьж байна гэхээр бид нар нэгдвэл байдлаа гаргах хэрэгтэй. Бид нар Европын аюулгүй байдлыг хангах хэрэгтэй. За ер нь бол Америк бол Украины дайн дээрс тоглоомоос бараг гарчлаа гэж бол үзэж байгаа шүү байна. Европын бол. Тэгэхээр бид нар өөрсдийг хамгаалах. Эдний гол айгаад байгаа зүйл юу гэхээр хэрв Украин ингээд дайнд ялагдчихээ Америкийн тусламжгүй. Тэгхийн бол энэ цаашлаад Европ руу орж ирэхгүй байх газар байгаа юу гэдэг дээр л ерөнхийдөө бид нар хандаад байна. Тэрээс эдийн засаг ямар авах чухал биш ээ, тий? Эдийн засаг хонж олно. Гэхдээ бид нар аюулгүй байдал бол бид нар энийг ярьж ирсэн. Герман дэлхийн 2 дугаар дайныг өдөөөхөд хамгийн хохирол авсан улсууд бол Европын холбооны улсууд байсан. Америкт бол энэ бол ямарч падлын байгаагүй. Тэгвэл Украины, Оросын дайны байдал үргэлжлээ цаашаа явбал дараагийн хамт том дэмэж авах улсууд мэдээж Европын холбоо улс тийм. Эндээс айгаад байна гэсэн. За тэгээ энэ уулзалтан дээр бол мэдээж том хөтөлбөр зарлах чинь. За энэ дээр бол өмнө ярьсан яриануудаар Батлан хамгаалахын төсвийг бол нэмья гэдэг юм мэдээлэлүүд гарч хэлсэн. Ер нь бол нэмэх гэж байгаа юм шиг байна. За тэгээ энэ дээр Реарм Европа гэдэг юм төсөл явагдах сураг байна. Тэгээ энэ төслөөр бол 800 тэрбум еврог батална гэдэг зүйлийг ярьж хэлж байна. 800 тэрбум еврогоор бол мэдээж 2 том хөтөлбөр явагдана. Нэгдээж бол Украинд бол нэлээд хэмжээний мөнгө санхүүжилт хийх нь үлдсэн мөнгөөр бол цөмөн зүсээс хамгаалах, за тэгээ агаарын дайралтаас хамгаалах гэдэг энэ зардлууд руу бол нэлээд хэмжээний мөнгийг бол оруулна гэдэг зүйлийг бол Европын холбоон дээр яригдах. За энэ дээр бол 27 улс бол дуу нэгтээ зөвшөөрж байгаа. Харин Украин дахин санхүүжүүлэлт авах асуудал дээр бол Унгарын ерөнхий сайд бол Орбан бол эсэргүүцсэн. За энэ хүн бол мэдээж Трампыг дэмждэг, дээрээс нь энэ Кремийг бол дэмждэг ийм нөхөр байж байгаа. Тэгээ энтэй бол энэ тусгаалan уулзалтыг бол Францын ерөнхийлөгч бол хийх юм шиг байна. Дэмжлэг авахын тулд. Тэгэхгүй бол нэгдвэл байдал гарахгүй хаарал үүсэх юм бол энэ хилцээр бол талаар болох юм магадaltaй байж байгаа. Тэр энэ уулзалтаар цаашдаа Америкийг холбоотон гэж үзэж оролцох уу, дангаараа Европын холбоо Украиныг дэмжиж явах уу гэдэг зүйлийг шийднэ. Мэдээж бол Америкийн тусламж бол хэрэгтэй гэдэг тал дээр Английн ерөнхий сайд, Английн ерөнхий сайд, Францын ерөнхийлөгч хоёр бол Зеленский Трамп хоёрыг дахин уулзуулахын асуудал бол дахиж яригдах магадaltaй юм байлээ. За тэгээ Зеленский бол өчигдрийн байдлаар Трамп руу захаа бижиж бол ашигт малтанлаа ашиглах энэ дөр бол хилцээр хийя гэдэг бол саналыг тавиа. За энэ дээр бол бидний аюулгүй байдлыг хангах гэдэг талыг ярьсан байна, бичсэн байна. Тэгэхдээ энэ дээр эв найрамдлыг бол яа гэдэгт бол дэмжиж байна. Харин нөгөө тал дээр аюулгүй байдал хангах гэдэг тал дээр ямар нэгэн хариу өгөөгүйгээр одоогийн байдлаар энэ Украинд дайны асуудал бол өрнж байна. Цаашдын мэдээлэлээр бид нар цаашдаа дахиж хүргэнэ.